Би хоёрхан зүйл хэлье. Нэгдүгээрт нь өнгөрсөн жил монголчууд галаа түлэхдээ Хятадаас нүүрс авч түлсэн. Тэгээд тэр их мөнгөөр өөрсдөө дотоодоос аваачъя гэсэн манай нийслэлийнхэн баахан гомдсон. 3 200 дараа нь 300 тэрбум нийт төгрөгөөр нэг тонн сая 30 мянган төгрөг гэсэн шүү дээ өөрсдийнх нь хэлснээр. Нэг шуудай нүүрс одоо 3700 биш, бодит үнэ 50 мянган төгрөг нэг шуудаг бид нар авч төлжээ. За, яагаад би нэг онцолж хэлж яах вэ гэхээр Монголд тэр Хятадаас авч ирсэн туг чинь байгаа. Хагас кокс гэж Монголд юм байна уу гээд ерөнхий сайд өнгөрсөн намар салбарын сайдаас асууж байсан. Тийм юм байхгүй байна гэж хариу өгсөн юм шиг байна лээ. Тэгсэн Хятадаас ирсэн нүүрсэн дотор витринит гэж юм байдгийн. Дотор нь юу байгааг гэрлээр ойлгож үздэг. Тэр нь бол антрацит буюу байгалийн утаагүй нүүрс. Монгол улсад антрацит байгалийн утаагүй нүүрс байгаа. Тэрийг бид нар Хятад руу экспортоор гаргадаг. Тэрийг нугалсан үнээр буцаагаад шахмал түлш байдлаар нэг жил авлаа. Одоо дотоодод бэлэн байгаа түүхий эдийг тэр байгаа компаниудыг цуглуулад чиглэл өгөөд шийдээч. Энэ салбарын яамнаас болон ашигт малтмалын газраас авсан бичиг. Надад энэ бичгэн дээр үзүүлэлтүүд нь байгаа. За, нэг асуулт юм байна. Тэгэхээр энэ мөнгө Монголдоо үлддэг. Өмнө нь ямар нэг юм тохирцсон барьцсан мөнгө төгрөг нааш нь явуулсан юм бол үүгээр дуусна. Монголын мөнгө Монголдоо үлддэг, Монголын эрх ашиг номер 1. Энэ цаг үед ч бас хэцүү болж байна. Хоёр дахь нэг зүйл байна. Газрын тосны бүтээгдэхүүнүүд үнэ нь олон улсад тэнгэрт хадж байна. Энэ дайн бол ер нь нэлээ явах янзтай байна. Тэгэхээр бид нарт нөөц хэрэгтэй. За, нөөц гэхээр зэрэг дахиад их наядууд яриад байна. Их наядуудаар баахан зээл өгч сав барих тул тахаа бид нар ярьсан. Их наядуудаа хэмнээд газрын тос боловсруулах үйлдвэрийн эцсийн бүтээгдэхүүний савыг нь түрүүлээд дуусгачихаа. Ингэж бол болно. Тэр нөгөө тийм чинь маш том сав байгаа. Тэртээ тэргүй зээл авцсан, үнээр шийдсэн. Тэндээ бензин дизелийн түлшийг нь түрүүлж дуусгаад стратегийн нөөцөө хадгалмаар байна. Одоо Монголд стратегийн нөөц хэрэгтэй. Сөрөн тэсвэрлэх чадвар гэж ярьдаг болоод байгаа, бид нар тэсэж үлдэх хэрэгтэй. Үнэ өртгөөс тэндээ түр хангалттай том байгаа. Тэртээ тэргүй мөнгө нь зарагдана. Тэгэхээр энийг эхэлж хийя. А ингээд олон их наядаа хэмнэе. За, энэ бол ингээ хоёр жишээ. Би үүнээс цааш бол ярихгүй. Зөндөө олон жишээ байгаа. Түлш эрчим хүчин дээр Монголын их мөнгийг, олон их наяд төгрөгийг Монголдоо үлдээж өөрөө өөрсдийнхээ асуудлыг шийдэх. Энийг бол нээлттэй шийдэх. Ийм зүйлийг та анхаараасаа гэж хүсье. Тэгээд ажлын амжилт хүсье.